Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 5-р сарын 12-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хөрөнгийн үнэлгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын 2022 оны 6-р сарын 2-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн байгаа. Тус байнгын хороо 2022 оны 6-р сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг хэлцээд шуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж олонхын дэмжлэг авсан саналуудыг хуулийн төсөлд нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дэс дараалал хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг хийсэн болно. Нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед төслийн 15-р зүйлийг гүйцээн боловсруулж холбогд хуулийн төслийн зохицуулттай уялдуулахар байнгын хорон шилжүүлсэн дагуу Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-ын 3-р заалтыг үндэслэн ажлын хэсгээс төслийн 14-р зүйлийн 15-р зүйлийн үнэлгээчний эрхийг иргэнд 5 жилийн хугацаатай олгож 5 жилээр сунгах гэснийг үнэлгээчний эрхийг 3 жилийн хугацаатай олгож 3 жилээр сунгах гэж өөрчлөлт найруулах зарчмын дөрөвтөө санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй нь дэмцсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөлж нэмж тусгасан эцсийн хувьбарын төсөл болон байнгын хорооны хуралдаанаар дэмжигдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хөрөнгийн үнэлгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулгыг хэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Дараа нь нөгөө их хурлын тогтоолын төсөл хэлцээ.